5 дугаар сарын 7-нд орсон өвчтөе борооны улмаас Баянзүрх дүүргийн 13 дугаар хорооны зүүн уулын сувгийн үерийн далан 2 хэсгээр нийтдээ 60 орчим метр урттайгаар нурж эвдэрчээ. За тухайн далан нь зарим хэсэгтээ стандартын шаардлага хангаагүй байсан учраас борооны усанд илэгдэж эвдрэл үүссэн гэж засварын ажил хариуцсан хүмүүс тайлбарлаж байна. Үерийн далан эвдэрснээр их хэмжээний ус саатах, мөн ойр орчимд зорчиж байгаа автомашин иргэдэд аюултай нөхцөл үүсэх эрсдэлтэй болсон байна. За иймээс Баянзүрх дүүргийн зүгээс өнөөдрөөс засварын ажлыг эхлүүлээд байна. Улаанбаатар хотод нийтдээ 168 км орчим үерийн хамгаалтын далан байдаг. За эдгээрээс яг хэдэн шаардлага хангаагүй улмаас нурах эрсдэлтэй вэ гэдэг нь тодорхойгүй хэвээр байна. Энэ далан нь 2023 онд болсон үерийн үеэр эвдэрч 2024 онд засварлаж байжээ. За энэхүү дахин засварлсан ч зөөлөн бороо ороход нуруу унсан нь иргэдийн сэтгэл зовлоныг төрүүлээд байна. За мөн уг үерийн далантай 3 дугаар сургууль ойрхон байдаг. Хүүхдүүд хичээлээ тараад энэ хавар ирж тоглодог. За хүүхдүүд тоглож байхад дахин нурах эрсдэл өндөр байгааг иргэд хэлж байгаа юм. Сургууль соёж гэсэн одоо тараагүй байна. Хүүхдүүд бас энэгээр явхад нурах үедээ угаасаа тэрүүгээр хаалт хийсэн байгаа чинь тэр хаалт нь ямар ч зориултын бус хаалт байхгүй. Одоо энэ үерийн ус нь нэлээд одоо л нэлээд ингээ борооны улирал эхэлж байгаа юм чинь нэлээд ус орно, нэлээд устай хүчтэй бороо орно, нэлээд салхи шуурна. Энэ үед нугасаа ямар ч хамгаалалтай байхгүй. Ялангуяа хүүхд тоглож байхад хүртэл эрсдэлтэй. Тэгээ ялангуяа энэ чинь айгүй тийм ямар ч юу байхгүй. Хамгаалалтай байхгүй. Тэгээ бороо ус орлоо, үерийн ус орлоо шууд нураад авах нь магадaltaй. Өндөр магадaltaй. Өөрөө эрсдэл өндөртэй шүү дээ. Яагаад гэхээр энэ чинь нэгдүгээр та аюулгүй байдал тийм үү. Хоёрдугаарт ингээд энэ өөрөө амар нарийнхан зам байхгүй юу. Тэгээ энэ нарийнхан зам болохоор яаж ижил ингээ машинууд нь айгүй их нэг талыг нь хаагаад тавьчихдаг ч юм уу. Тэгээ хажуугаар нь зүрх тоолно. Би өөрөө өөртөл ингээд яг нэг тэр хонхоо хэсэг рүү машинаа онж явж байгаад нэг юм амар эвгүй хазаасан. Тэгээд энэ ямар амар эвгүй юм бэ нэ тэрэ гэж бодчоод тэгээд энэ дээр ер нь засвар оруулахын хурдан шаардлагатай байна да гэд бодоод байж итл ингээд яг нурцсан байгаа байхгүй юу. Одоо үерийн далан бол доор газар доороос их хэмжээний ус нэвчснээс үүдээд үерийн далан нурсан гэдэг хариултыг бол яг албаны байгууллагаас мэдэгдээд байгаа юм. Энэхүү үерийн далан нурсантай холбоотойгоор энэгээр одоо машинтай зорчих хөдөлгөөнийг бол хоригдсан байгаа юм. Энэхүү үерийн далангийн одоо нуралтын засварын ажил өнөөдрөөс эхлээд 7 хоногийн хугацаанд гэхэд бол дуусчихна гэдэг хариултыг бол яг албаны зүгээс бидэнд өгч байна. Нийслэлийн зүгээс дахин засах санхүү байхгүй гэх тайлбарыг өгчээ. Иймээс Баянзүрх дүүргээс өнөөдөр засварын ажлыг эхлүүлээд байна. За тэгвэл засварын ажил хийж байгаа ажилчдын зүгээс уг далан нь анх баригдахдаа стандартын бус баригдсан. Иймээс бороо ихээр ороход норсон шороонд түрэгдэж нуран унсан гэлээ. Мөн нурсан далангийн засварын ажлыг 7 хоногийн хугацаанд гүйцэтгэх хэллээ. Тэг одоо бороо их орсны дараа бол бороо их ус орсны дараа бол ингээд машин явах их эрсдэлтэй нурах аюултай юм. Энэ хооронд нь сайн бэхлэгээ хийж өгөхгүй л энэ зарим газрууд нь ингээ бэхлэгээ хийгээгүй байна. Би ингээ зарим газар нь харлаа. Бэхлэгээ хийцэн. Энэ хэсэг яг хийгээгүй хэсэг нь л юм нурсан байна. Одоо энийг хийгээд голдон бэхлэгээ хийгээл тэгэл энэ гайг байх гэж бодож байна. Тэгээд энийг доогуур нь ингээд өөр хийцлэр хийх хэрэгтэй байхгүй юу? Налуу доод хэсгийн дээд доотлын нэг налуу ингээд юутэй хийдэг болонтой. Энэ үл яг ингээд хийцэн яг хажууд гол доогуур адир ингээд жоохон юу л хийц талдаа жоохон буруул хийсэн юм. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд 872 тэрбум төгрөгийг талан сувгийн ажилд зарцуулсан байна. Гэвч хийсэн далан нь эхнээсээ нуруунаж байгаа нь нүглийнүүдийг гурилаар хуурсныг хэлтгэж байгаа юм. Цаашид хэдэн метр далан стандарт хангахгүй нуруу унах нь тодорхойгүй байна.